Өгүүлэл тавих, хэрэлдэх, улмаар эцэг эхтэй дайсагнаж, гэр доторх настай хүнээ хөгшин зүнэг гэж доромжлох, ах эгч дүү төрөл саднаа үл тоох, гар зурүүлэх тэргүүтнээр хилэнц нүглийг ихээр үлдэж ачлал эцэг эхийн сэтгэлийн хүнд өвчөнд автуулах гэв. За хоёрт нь би бүхнийг мэднэ гэж омогшин бардамнаж эцэг эхийнхээ сургаалыг тоохгүй эсэргүүцээд гэр орноосоо холдон тэнүүчилж цайшиж авхир хүн чанаргүй харгил хэлхий өссөн дайсан мэт болж өдөр өнгөрөх тусам авах гэхийгч ялгалгүй өөрийгөө хорлон Монголын туйлд хүрэх гэнэ. За муу хүмүүстэй нийлж элгэн садаа их нутгаогоос алсад бодож элдний үйл эрхэлсээр эрдэнэ түмний биеийг барж өртлөх. Зарим нь хавийн нутагт амьдах унсан газар угаас уус тээж төрүүлээд тэтгэн өсгсөн эцэг эхээ мартан энэ насыг бартал эцэг эхийн элбэрэл хайрыг хэрхэн хариулах тухай өчүүхэн төдийч үл сэтгэн хэрхэн хүн болсноонч үл мэдэн амьдрах гэнэ. За алс хол танилцсан муу хүмүүстэй нөхөрлөн өөрийн бие явдал үйлдэлээ үл шинжлэн амьдрсаар эцэст нь гэмт үйлдэл үйлдээд хяндан хоригдох зэрэг хүнд ялаар шийтгүүлсэн эцэг эхийн тамал байх гэнэ. За хүнд өвчин тусаад ганцаардан зовоод гудамж сахаар тэнүүтсэн нар салхинд гандан сүл тиймэрэн зайлж эцэг эхийн ачлалыг сэтгэлгүйгээр амиа хорлож югүйтэх. За оюун төгөлдөр төрсөн хэдий ч гэлээ ухаан муу төлөвшсөн зөв бодлогоогоос болоод муу хүмүүстэй нөхөрлөн хортой нөлөөнд автаад буруу мөрөөр зохисгүй үйл үлдэж архийг эрхэмлэн өдөр шөнөгүй согтууран элгэн саданд агсан согтоо тавих зэрэгээр хорь хохирол ушруулан төвчхийн аргагүй хөнөөлтөй нэгэн болно. За эцэг эхийгээ эрүүл мэндийг асууж суугаад Юу хатанд аваад гэж бодно. Ууган баяраа Мика агаараа. юу гэлээ сая. Эцэг зарим нь харь додож эцэг эхээ мартан чимээ сурга алдаруулж эцэг эх нь үрийнхээ хойноос ичнээ их санаа тавьж байгааг үл ойшаан сэтгэл амар унтаж амран зугаацаж явах гэнэ. За эцэг эх нь өтөл доройтох зам тул асран дээдлэхгүй байх нь маш их нүглээ. Тэгээд ядарсан эцэг эхтэй байгаад гутарч тэднээсээ ичиж зовох. За эцэг эхийнхээ үгийг үл ойшааж эцэг эхээ мартаж ахмад насныг хүндлэх сэтгэлгүй болсон үрээ хараад эцэг эхийнхээ ясыг хавталзуулан аргыг баруулж суух гэнэ. За эцэг эхийн асрал хайр хязгааргүй өгөөд үгээр илэрхийлэн бичиж дуусахгүй. Үр нь болж заяасан үлгэршгүй их тусыг нь хүртсэн атлаа эцэг эх ахас ихсээ үл хүндлэх аваас хилэнц нүглийн үр нь энэ ба хойд төрөл цаглашгүй хүнд өгөөд өршөөн уучлагдахын аргагүй гэдгийг санах тун гэж байна. За энэ дээр 5 дугаар Далай ламын айлдсан эхийн ачийг хариулах залбирал гэж байдаг гинэ. За аврал дээд 3 эрдэнэ дор алгасалгүй сүсгээр итгэн залбирая. Ариун цагаан хавлийд 10 сар тайж ахуй бүх бие шаналган зовоож арай ядан нэрайлсан ачит ээж минь умааны бадны хом амтай амьгүй хэвтсэн биеийг минь ам оруулж 10 хуруугаараа хашин авч ангир шаруурга шимүүлсэн асралт ээж минь умааны бадны хом цангинах дуугийн минь чагналзан босож шимүүлэн цээлхэн бүүвэн эгшгээр аргадан тайтгуурсан цоорхой гэдсийг минь чанга шүрмсөөр боож хүйс болгосон хүслийг хангах чандам нь ээж минь умааны бадны хом хонгинох дууг минь гарах үрээд хурдлан ирж шимүүлсэн хумилжсан шүрмсийг минь тэнилгэж хулайсан чихийг минь дэлгсэн ачит ээж минь умааны бадны хом
Цоорхой зулайг минь илбэж яс болгосон. Суг цавийг минь нуурахад сүүгээ сааж арьс болгосон. Чухамл учрахад бэрх цаглашгүй ачит ээж минь үү. Умааны байдныхан. Хөхөө шувуу мэт ганганахтан минь хөл алдаг ирж шимүүлсэн. Хэлхсэн цагаан сувд мэт 32 шүдийг минь ургуулсан. Хөрөсгүй улаам аханд минь хөхний сүүгээ сааж илбээд хөвөн цагаан арьс болгосон. Хөөрхий ээж минь үү. Умааны байдныхан. Хүрэл хонх мэт гонгийн хот минь хөлбөрөн ирж шимүүлсэн. Хөх усан нүдэнд минь сүүгэн дусааж цөцгийн хар нүд болгосон. Удамбар цэцэг мэт учрахуя бэрх ээж минь үү. Умааны байдныхан. Хүйтэн салхинд энэлхт минь элгэндэн тавирч дулаацуулсан. Бархир чивтгэхт минь багтартлаан гүйжирээд шимүүлсэн. Балай хэлгүй биеийг минь бахтан маягтай хэлд оруулсан. Элбэрлт ээж минь үү. Умааны байдныхан. Баас шээсэндээ холилдохт минь уяхан гараараа арчин цэвэрлсэн. Балчир нэлх биеийг минь 5 мах удын хүчин төгсгсөн. Бадамл юмхай цэцэг мэт ээж минь үү. Умааны байдныхан. Хун галуу мэт ганганахт минь хурдан ирж шимүүлсэн. Хамар битүүр чивтгэхт минь хавигнан яаран ирж амаараа сорон авч амьсгал ахгуулсан. Ээж минь үү. Умааны байдныхан. Арчсан толь мэт тунгалах сэтгэлээр уйдалгүй өсгөн дэгжүүлж бузар тотгор хоёроос гэтлэгэх гэж Бурхан Тэнгэр хоёртоо залбирч авралын орны их дагнас болсон ачит ээж минь үү. Умааны байдныхан. Тэргүүнэн цээжиндээ дийлдэж гэдрэг төрүүлгээ унахад минь төгрөг суудал засч төвшин суулгасан ээж минь хурдан босох гэж өндөлцөхт минь өвөр дээрөө босгон цонцойлгосон цогт дагнас ээж минь үү. Умааны байдныхан. Хол газар явъя гэж 2 өвдгөөрөө мөлхөхт минь эвийлэн ирж 2 сугнаас минь өргөн хөтөлж алхуулаад сүлд малгайг минь өмсгөн сүрт бүсийг минь бүсэлгэж цөөхий гутлыг өмсгсөн. Энэрэгч их дагнас минь үү. Умааны байдныхан. Гал нурам хоёрыг мэдэлгүй хүрэхэд минь ганганан ирж авсан гайхамшигт ээж минь ээ. Аргал мод хоёрыг мэдэлгүй аван идэхт минь амнаас минь шүүрэн авсан аврагч их дагнас минь ээ. Айх цочих зэрэгт минь нөмрлөн ирж авсан ачит их дагнас минь үү. Умааны байдныхан. Хад эрэг хоёрыг харалгүй хүрэхэд минь халаглан ирж авсан хайртай ээж минь ээ. Худаг ус хоёрыг мэдэлгүй хүрэхэд минь хуруут бүргэд мэт шүүрэн авсан ачит ээж минь үү. Асран дижээж борох хотоодтой болгосон ачигт нь би хариулах болтугай. Умааны байдныхан. Аян хэрэг хоёрт мордохт минь амин зүрхэн хөдөлгөн хайлж аль үдсэн хүнээс асууж хөвгнээ сургалан ахуй бүх сэтгэлдээ илмэрхэн санж элдвчлэн гасалсан ээж таныхаа ачийг хариулах болтугай. Умааны байдныхан. Айх ичих хоёрыг мэдэлгүй хэлэхэд минь асран донгодод сургасан ачит ээж минь үү. Алдаа нүгэл хоёрыг танилгүй явахад минь алгадан сургасан элбэрлт ээж таныхаа ачийг хариулах болтугай. Умааны байдныхан. Эрхэмдээд багшид мөргүүлж элгэн төрлийг минь таниулж ээлт нөхдийг минь мэдүүлж эрийн зэрэгт оруулж эрдэнэ төлөгт мордуулж хүн болгосон ачигт нь хүү би хариулах болтугай. Умааны байдныхан. Эрхэм үйлсийн буйнаар эх хүү болсон ёроолоор эрхэт ариавлын оронд хамт төрж энийг ачигт нь хариулах болтугай. Умааны байдныхан. Ачит ээж таныхаа асран тэтгсэн ачийг санан залбирсан буйнаар 10 зүгийн гэгэн бурхад адислан ивэж ариун дээд ингшингийн оронд хамтаар турж хамаг амтанд туслах болтугай. Умааны байдныхан. Эрхэт 3 эрдэнийн авралаар эх болсон хамаг амтныг хотол бурхад ивээх болтугай. Хоёргүй бод сэтгэл төрөх болтугай. Хоосон чанарыг хурднаа онох болтугай. Умааны байдныхан гэнэ. Баярлалаа. Сайхан ирүүл. Дахиад сонссон ч болохоор юм биш үү? Сарагч. Харин чинь дахид сонсоод баг нэг мэдсэн толгоонд үргэлжилсэн юм биш үү? Харин яг одоо хэлсэн байгаа биз. Өөцөн чиний дуун шиг болгосон гэж явчих нь шүү дээ. Яг яаж юм. Цааш яваад байна шүү дээ. Дахиад уншина байгаа. Оо ямар гоё юм бэ? Энийг хаанаас унших вэ? Энэ пэйж дээр байж штэ. Би пэйжээс хараад уншиж. Ямар нэртэй? Сургаал ном гэсэн юун дээр байна.
Баярлалаа. Сайхан уншлаа. За баярлалаа. За ахаад уншиё нэг уншчи. Аврал дээд 3 эрдэнэ дор алгасалгүй сүсгээр итгэн залбирая. Ариун цагаан хевлийдэн 10 сар тээж ахуй бүх үе шаналган зовоож арай ядан нэрайсан ачит ээж минь үү. Умааны бадми хом. Амьтай амьгүй хэвтсэн биеийг минь ам оруулж 10 хуруугаар хашин авч ангир шар ургаан шимүүлсэн асралт ээж минь үү. Умааны бадми хом. Цангинах дуугийн минь чагналзан босож шимүүлэн цээлхэн бүвэн игшгээрэн аргад нь тайтгаруулсан цоорхой гэдсийг минь чанга шүрмсөөр боож хүйс болгосон хүслийг хангагч чандман ээж минь үү. Умааны бадны хом. Хонгинох дууг минь гарах бүрээд хурдлан ирж шимүүлсэн хумилжсан шүрмсийг минь тэнилгэж хулайсан чихийг минь дэлгсэн ачит ээж минь үү. Умааны бадны хом. Цоорхой зулайг минь илбэж яс болгосон суг цавийг минь нурахад сүүгэн сааж арис болгосон чухмал учрахад бэрх цаглашгүй ачит ээж минь үү. Умааны бадны хом. Хөхөө шувуу мэт ганганахад минь хөл алдан ирж шимүүлсэн хэлхсэн цагаан сувд мэт 32 шүдийг минь ургуулсан хөрөсгүй улаан маханд минь хөхний сүүгэн сааж илбээд хөвөн цагаан арис болгосон хөөрхий ээж минь үү. Умааны бадны хом. Хүрэл хонх мэт гонгиноход минь хөлбөрөн ирж шимүүлсэн хөх усан нүдэнд минь сүүгэн сааж цөцгий хар нүд болгосон удамбар цэцэг мэт ужирхуяа бэрх ээж минь үү. Умааны бадны хом. Хүйтийн салхинд энлэгт минь илгэндэн тэрч дулаан болгосон бархир чивтэгт минь багтартлан гүйж ирээд шимүүлсэн балай хэлгүй биеийг минь бахтан маятай хэлд оруулсан элбэрэлт ээж минь үү. Умааны бадны хом. Баас шээсэндээ холилдохт минь уяхан гараараа арчин цэвэрлсэн балчир нэлэх биеийг минь 5 мох удын хүчин төгсгсөн бадамлын ухай мэт ээж минь үү. Умааны бадны хом. Хун галуу мэт ганганахад минь хурдлан ирж шимүүлсэн хамар битүүрч хэвтэгт минь хавигнан яаран ирж амаараа сорон авч амьсгал ахгуулсан ээж минь үү. Умааны бадны хом. Ардсан толь мэт тунгалах сэтгэлээр уйдалгүй өсгөндөгжүүлж бузгар тотгор хоёроос гэтлгэх гэж бурхан тэнгэр 2 тоон залбирч авралын орны их дагнас болсон ачит ээж минь үү. Умааны бадны хом. Тэргүүнэн цээжиндээ дийлдэж гэдрэг төрүүлгээ харах унахад минь төгрөг суудал засаж өгөөд төвшин суулгасан ээж минь хурдан босох гэж өндөлцөхт минь өвөр дээрээ босгон цомцойлгосон цогт дагнас ээж минь үү. Умааны бадны хом. Хол газар явъя гэж 2 өвдгөөрөө мөлхөхт минь эвийлэн ирж 2 сугнаас минь өргөөд хөтөлж алхуулаад сүлд малгайг минь өмсгөн сүрт бүсийг минь бүсэлгэж сөөхий гутлыг минь өмсгсөн энэргч их дагнас минь үү. Умааны бадны хом. Гал нурам хоёрыг мэдэлгүй хүрэхэд минь ганганан ирж аварсан гайхамшигтэй ээж минь. Аргал мод хоёрыг мэдэлгүй аван идэхэд минь амнаас минь шүүрэн авсан аврагч их дагнас минь ээ. Айз чочих зэрэгт минь нөмрлөн ирж авсан ачит их дагнас минь үү. Умааны бадны хом. Хад эрэг хоёрыг харалгүй хүрэхэд минь халаглан ирж авсан хайртай ээж минь ээ. Худаг ус хоёрыг мэдэлгүй хүрэхэд минь хурууц бүргэд мэт шүүрэн авсан ачит ээж минь ээ. Асран тижээж борог ходоодтой болгосон ачигт нь би хариулах болтугай. Умааны бадны хом. Аян хэрэг хоёрт мордохт минь амин зүрхэн хөдөлгөн хайлж аль үдсэн хүнээс асууж хөвүүнээ сургалан ахуй бүх сэтгэлдээ илмэрэн санаж элдвчлэн гасалсан ээж танихаа ачийг би хариулах болтугай. Умааны бадны хом. Айх ичих хоёрыг мэдлгүй явахад минь асран донгодож сургасан ачит ээж минь алдаа нүгэл хоёрыг минь танилгүй явахад алгадан сургасан элдвэрт ээж танихаа ачийг би хариулах болтугай. Умааны бадны хом. Эрхэм дээд багшид мөргүүлж элгэн төрлийг минь таниулж ээлт нөхдийг минь мэдүүлж эрийн зэрэгт хүргэж эрдэнэт хүлэгт мордуулж хүн болгосон ачигт нь хүү би чинь хариулах болтугай. Умааны бадны хом. Эрхэм үйлсийн буйнаар их хүү
болсон ёроолоор эрхэт ариавлын оронд хамт төрж энийг ачигт нь хариулах болтугай умааны бадны хум ачит ээж таныхаа асран тэтгсэн ачийг санан залбирсан буйнаар 10 зүгийн гэгэн бурхад адислан ивэж ариун дээд инхчингийн оронд хамтдаа нь төрж хамаг амьтанд туслах болтугай умааны бадны хум эрхэт гурван эрдний авралаар их болсон хамаг амьтныг хотол бурхад ивэх болтугай хоёргүй бод сэтгэл төрөх болтугай хоосон чанарыг хурднаа онох болтугай умааны бадны хум. За ёстой сайхан эхний ачийг яаж биднийг үсгэснийг бол тодорхой айлтсан байд юм байна. Наад шүлгий чи авмаар байгаа. Та за. Байна уу? Шүлгий. Сайн байцгаана уу? Ээлж рүүгээ нэг явуулах хэрэгтэй байна. Би байна.